Give 1 Нийтэд мэдээлж энэ хуулийг хэлэлцүүлсэн. Био Хоёрдугаарт, салбарын бүх холбоо санал авч Био нэмсэн. За, хямдхан импортлогчид болон төр захидалын байгууллагуудын хамтарсан үнийн зөвлөл гэж байдаг. Тэр үнийн зөвлөл дээрээ ч энэ асуудлуудаа яриад нөхцөл байдлаа ойлгож хамтарч ажиллахаар ингээд ярилцаад ойлголцож байгаа. Ямар нэгэн мөнгө орж Одоо түүний дараа явлаа. Компаниг гүйцэтгэлээр сангийн яамаар уламжлалаа гүйцэтгэлийг баталгаажуулаад. You lie. You lie. You lie Kino. А тийм ямар нэгэн Яг илаж юм. дансанд бол орж Я. Hey. Тэр бол Oh, this бид сайн мэдэхгүй боловч. Ладаг. Сангийн яамаар дамжуулаад бид гүйцэтгэлийг баталгаажуулаад зээлдэгч Exim банк руу бид нар явуулдаг нэхэмжлэлээ. Okay. За, бид мэдэхгүй ганцын тус боловсрол хууль төрч аж үйлдвэр эз баялагын яамны эрх асуудал Ингээд ярьж биш. Мөнгө орж ирсэн асуудал бол Тийм учраас 480 сая доллар орж ирсэн юм уу? Орж ирээгүй юм уу? Орж ирсэн бол хаана хэний дансанд байгаа, ямар банк яг юугаар дамжсан орж Түүнчлэн өнгөрсөн 7 хоногийн улсын хурлын нэгдсэн чуулганаар гадаад зээлийн үржиглэлтийг нэмэгдүүлэх хуулийн төсөл үндэслэн батлагдсан байдаг. Тэгвэл тус хуулийн төслөөр гадаад зээлээр газрын тус боловсруулах үйлдвэрийг бүтээн байгуулах төсөл You die. Be hand газрын тус боловсруулах үйлдвэрт зориулагдсан 480 сая доллар орж ирсэн. Хаашаа орсныг нь мэдэхгүй Наа. боловсруулах Одоо үйлдвэрийг хийсэн гэх юу? асуудлыг ярьж байсан юм а. Харин аж үйлдвэрийн яамнаас ямар нэгэн мөнгө Монгол улсын дансанд орж ирээгүй, сайн мэдэхгүй байна, уучлаарай хэмээх тайлбарыг хийгээд байгаа юм а. Баганаа аймагт баригдаж байгаа газрын тосны үйлдвэрийн үндсэн технологийн байгууламж болох атмосферийн нэрлэгийн байгууламжийн цамхгуудыг үйлдвэрийн талбайд тээвэрлэн авчирсан байна. Атмосферийн нэрлэгийн цамхгийг дөрвөн хэсэгт хуваан Энэтхэгийн Мумбайн боовтоос талын инженер Энэ хийгээд байсан юм уу? What the хаан? Ерөнхий Та гүйцэтгэгч илүү хүнээс энэ Энэтхэгийн бусад томоохон компаниудад бүлэглэжээ. Монгол Улс министрийн газрын тос боловсруулах Үгүй юу даа. Инженер мэргэжилтнүүдийн хувьд Үгүй. өнөөдөр бол онцгой үйл явдал тохиолдож байна. За, учир нь үйлдвэрийн талбайд атмосферийн хамгийн үндсэн Үгүй. технологийн цамхгаа юу. татан авлаа. Үйлдвэрт боловсруулагдах бүх түнхий тос нь энэ нэрлэгийн цамхагт орж нэрэгдэн дараа дараагийн шатны боловсруулах байгууламжуудад ордог. Ийм учраас Enable бол модуль unit буюу эх байгууламж гэж нэрлэдэг. За, ер нь манай газрын тос боловсруулах үйлдвэрийн бүхий л байгууламж техник олон улсын нефть химийн Энэ салбарын хамгийн орчин үеийн стандартад нийцүүлэн Монгол орны одоо онцлогт тохируулсан тусгайлсан шаардлагын дагуу одоо зохион бүтээгдэж үйлдвэрлэгдэж байна. Үйлдвэрийн талбайд гуйлгаад байгаа нэрлэгийн цамхаг нь 30 орчим метр өндөр 3.2 метрийн диаметртэй 245 тонн шинтэй хэллээ. I capture you send I cap. You шэмэс тэгэлэг хийж ингэж фати аймаг аваад Тас бүрийн боловсролын төгрөгийг эрхтэй санд тань ингэж тамаг дараа ха ай навши гэсэн ханд яасан хэлсэн. This та энд this anyone ингэ юм юу? Я я. Анагалаа асуу. Хэчнээн 10 жилийн эрх, 10 саяын хадгаламжийн эрх. Тухайг байгаа бол одоо яав. Та тухай. Энэ тийхэн над дэгт юу пүү? Үндэсний ууган үйлдвэрлэгч Монфреш. Хямдралын давалгаа. Хэнтэй. Бүгд тамаг дуудаад байсан. Юуны гээд. Мэдээд дуусна. Хэмжээнд нэг өрөө байртай байна. Дараа ололтой бөгөөд улсын хэмжээний хамгийн өргөн хүрээтэй уулзалт болж байна. Хурлын түрүүнд статистик, хандалтын тогтолцоог боловсронгүй болгох, мэдээллийн чанар уялдаа холбоо, ашиглалтыг сайжруулах чиглэлээр үндэсний болон олон улсын түвшний диалог, туршлага шийдлийн асуудлыг ярилцаж байна. Өнөөдөр This goofy. Камера за нэмээд аймаг нэгдсэн эмнэлгийн статистик, дүүргийн статистик гэх Энэ надад 10 million. За энэхүү бол одоо Okay, 10 million dollars. За тэгээд эдгээр үйл ажиллагаануудаа гол нь статистик эмч мэдээллийнхаа хүмүүст мэдээлэл өгөх. Дээрээс нь шийдвэр гаргагч бас одоо бидний хамтрагч нарт хоёр талаас нь одоо Нэг out. What? Гол нь Миний going down five. Хэрхэн сурч чадах уу гэдэг асуудал төвлөрч ярилцаж байна. За нэмээд одоо шинээр одоо ирсэн сар сараар цаг хугацаа өөрчлөгдөж шинэчлэлүүд явагдаж байгаа. Тэр талаар Энэ байх. Мэдээж одоо тэтгэлийн тогтолцоо нэлээд сайн болоод ирэхдээ зэрэгцээд автоматар тайлангууд гардаг болно. Тэгэхээр тайлангууд орчинд одоо And walk явж байгаа үйл ажиллагаа. За өнөөдөр эрүүл мэндийн статистикийн хугацааны шаардлагыг бэхжүүлэх холбоотой ганцхан Монгол улсын За энэхүү хоронд маань Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа бүх үйлдвэрийн эрүүл мэндийн салбарын статистик эмч нар болон бүртгэл мэдээлэл хариуцсан хамтдаа хурлаар статистик эмч нар болон бүртгэл мэдээллийн ажилтны за өнөөгийн байдал, хүн хүчний хангамж, сургалт, цаашдын цахим шилжилт үйл ажиллагаа одоо дэлгэрэнгүй ингэж хэлэлцэж байгаа нь маш их ач холбогдолтой байна. За эрүүл мэндийн салбарын эмч ажиллагчид маань маш их ажил Одоо. цахим шилжилт ачааллыг багасгах, за нөгөө талаас эрүүл мэндийн байгууллагын өөрчлөгдөж байгаа нэгдэл чиглэлийг тухайн үед Монгол улсын аль цахимд орсон байх зэрэг одоо 10 minutes. Эрүүл мэндийн хөгжлийн төвөөр улсын 10 minutes later. Татаж энэ судалгааны уялдаа холбоо гэдэг нь нэг сэдвээр одоо олон давтагдаж а эсвэл нэг одоо асуудлыг огт орхиод ингээд судлахгүй хаячихдаг гэдэг юм те ийм асуудлууд гараад байна. Тэгэхээр учраас бас яг тэр судалгаа шинжилгээний байгууллагуудыг нэгдсэн олон одоо яг энэ судалгааны одоо My God. хэрэгжүүлэх юм те. Okay. Go. За хийдэл яаж ажиллах вэ гэх юм уу те. Нэг талаас нөгөө талаас бас энэ олон судалгаануудын тэнд хийгдээд байдаг. Агавья. Мэдээллийн нэгдсэн сан судалгааныхаа мэдээллийг солилцох дата бааз. Д Нэг Д нүү хаана. Ер нь бол бас сул дараатай байна. Тэгэхээр хэрхэн яаж Нүүн эпдам бати. Ну даа одоо хүргэх вэ? Өргөдлөөг яаж гаргах вэ гэдэг тал дээр бол өнөөдрийн одоо зорилго болж байна. За сүүлийн жилүүдэд Legal Info, Legal Data, и-Монгол ахитын Ah, this video is my life. Систем сайжирч байгаа ч системүүдийн уялдаа холбоо өгөгдөл солилцооны нэгдсэн шийдэл хангалтгүй хэвээр байгааг мөн онцоллоо. Тиймээс хүний эрхийн судалгааны мэдээлэл бэлтгэх байгууллагуудын хамтын ажиллагааг сайжруулах нэгдсэн мэдээллийн тогтолцоо сануулж хэлэлцүүлгээр зохион байгууллаа. Гэсэн банк болон ай салбарын хамтын ажиллагааг хөгжүүлэх, тухайн сэдвийн хүртээмжийг нэмэгдүүлэх гэсэн. Тухайн үед барьцаа хөрөнгө багатай, үйлдвэрлэл нь байгаль цаг уураас шууд хамааралтай. Оо. Зэрэг шалтгаанаар бодлогын шалгуур тэнцэхгүй тохиолдол олон байгааг онцолсон байна. За харин нөгөө талд банкуд нийтлэлийн тогтолцоо ногоон зээлийн нэмэгдүүлэх зорилттой ажиллаж байна. За иймээс эдгээр хэрэгцээ шаардлагыг My gosh, you la. Бусад бусад компаниудтай бусад бас ногоон зээлийн харилцааны компаниудаас бас өрсөлдөхөд эрсдэл өндөртэй бас онцлог байгаа. Энэ онцлогт нь тохирсон бүтээгдэхүүн гаргах, ямар бүтээгдэхүүн гаргах вэ? Ямар Баг шүү. Өнөөдрийн дээр ярина гэсэн. Нэг өөрөө одоо дата тогтолцоо, дээр нь санхүүжилтийн бүтээгдэхүүн яг энэ салбарт хөшүүргөдөж өгөх ийм шаардлага. Энийг өнөөдөр ярилцахаар одоо засгийн газар, за Европын холбоо, Германы Австрийн төсөл ингээд энэ аж ахуйн нэгжүүд Монгол банкны аялал. Яриа хэлэлцүүлэг би зөвлөдөх My За, арга хэмжээний үеэр Монгол банкны ерөнхий Make like that. өөрчлөлт газрын Монгол улсад өрсөлдөж авч байна. Бараа дэлгэртэж хүлэмжийн хийн хэмжээ 52% өсөж байгалийн шид үзэгдлийн тогтоомж Зүлдээ. За мөн дипломат үндэсний хөтөлбөрийн хамтдаа Зүлдээ. Хэнжээ. I really doubt I am Ha ha ha. Хоёр салбарыг холбох, за өнөөдөр банкнаас Look at the frog. Одоо аж ахуйн нэгжүүд, одоо иргэдэд. Gana. Я.